Сайн уу? Сайн уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Өө шөөрөн ирэх болгон маш гоё үнрээр хүлээж авдаг. Тэгээд энд ингээ ирэхээр айгүй гоё тийм дотно дандаа ирээл шинэ тэр гоё мэдрэмжийг авдаг та. Цүнхэнтэй гэсэн challenge эхлүүлэх гэж баяртай. Тэгээд хэн цүнх барьж явж байгаа. Тэгээд ер нь ойр зуур гарахдаа тий найзуудтайгаа уулзахдаа showroom орох гээд тэр үед энэ жижигхэн цүнхийг хэрэглэдэг байгаа. За, охидуудтайгаа байх юм бол мэдээж том цүнхээ үүрнэ. За, тэгээд миний цүнхэнд одоо юу байна те? Тэрийг хамтдаа үздэгээе. А энэ болохоор одоо бид нарт байнга хэрэгтэй штэ гар ариутгагч. Кивэсийн гар ариутгагч. Тэгээ энийг байнга авч явна. Ингээд зүүчүүлээг амар байдаг. Я тэгээд доторх нь болохоор нэг олон юм хийдэг юм аа. Одоохондоо болохоор ер нь бол нэг ийм горшлог. Тэгээд нэг ийм хайрцаг. Тэгээд одоо Япон аймар халуун. Тийм учраас байнгын алчууртай. Хөлсөө арчин, за гараа арчин бүх юмаа л арчина. За, тэгээ маск бол заавалчгүй хэрэгтэй. Тэгээд мэдээж нэг эмэгтэй хүн байна даа, нэг ийм нэг толь. За, нэг тэгээд уруулын будаг. Масктай ч гэсэн бас зүрхнээ зүрхнэ. За, тэгээд түрийвч. Түрийвч. За, өөр а энэ Нингша энэ жүйсийг бас цүнхлээд явдаг байгаа. За, тэгээ нэг ийм supplement одоо сүүлийн үед ууж байгаа. За, ингээл боллоо. Аа, за тэгээд нэг гэрийн түлхүүртэй. Ингээл боллоо. Ингээл дуусч байна даа. Маш олон зүйл ингээ байгаа. За, гэх юм бол ер нь энэ хоёр маань энэ горшлог энэ миний түрийвч байгаа. Тэгээд энэ түрийвчийг болохоор нөгөө нэг sealer <laughs> гэ бэлгэшээгээ тэгээд өөрөө одоо удахгүй sealer болох гээд sealer зүйлийг хараад тэгээд ингээ байх юм бол нөгөө өөртөө үлдээх гээл тэгээд ийм sealer түрийвч авсан байгаа. Тэгээд таалагддаг нэг түрийвч юм аа нэг удахгүй sealer болох хаа. <laughs> За, тэгээд мэдээж нөгөө амь тос юм болохоор ойр зуур хэрэглэдэг тоснуудаа ингээд аваа явдаг горшлог тий. Тэгээ сүүлийн болохоор ерөнхийдөө би нөгөө ийм бэлэн ийм гоё Янг роллеруудыг авч яваад ер нь хэрэглэж байгаа. Тэгээд хамгийн их ер нь сүүлийн хэрэглэж байгаа. Kiss Calm. Тэгээд үнэр нь ч гэсэн гоё. Тэгээд ер нь байнга хэрэглэж байгаа. Тэгээд беби нартай ээжүүд ч гэсэндээ аваа явж байхад айгүй илүүдэггүй. Энийг аягүй хэрэглэдэг байгаа. Аа. <laughs> Ийм чихэр нэг маск зүүсэн үед чинь тэгээд жоохон хоолой айгүй өрсөн үед бас айгүй хэрэглэх дуртай. Кивисийн чихэр энийг бас заавалчгүй авч явдаг. За, мэдээж одоо нөгөө гадуур явхад бол тий энэ Кивисийн спрей хаа сайгүй хэрэгтэй. Тэгээ энийг бол заавалчгүй авч явдаг. Тэгээ бас нөгөө нэг сүүлийн үед айгүй их дурлаад өөрөө үнэр амин тосороо нөгөө үнэртээ бас хийж байгаа. Тэгээ энэ болохоор яг одоо өөртөө зориулсан Gentle Baby бергамотоор хийсэн тийм үнэртээ. Тэгээд өдөр тутамдаа энийг хэрэглэдэг байгаа. За, тэгээ ерөнхийдөө амин тосноос бол ерөнхийдөө байнга Gentle Baby-г авч явдаг. Сүүлийн ер нь бол иймэрхүү тосонд дурлаад байгаа. А энд маань нэг ийм карт байна. Энийг Японд байгаа ээжүүд айгүй хэрэгтэй болохоор энийг одоо нөгөө бүртгүүлэх гээд нөгөө нэг юу лээ Сэцмэкай байгаа байхгүй юу? Сэцмэкай ч одоо юу юм бэ? Тийм, одоо нэг тийм уулзалт, тийм энэ нөгөө одоо энэ үйлчилгээг авах гэж байгаа ээжүүдэд зориулсан тийм уулзалт байгаа. Тэгээд тэр уулзалтанд орох гээд энийг ингээ аваа явж байгаа. Энэ маань юу вэ гэхээр одоо яг бага насны хүүхдүүдтэй ээжүүдэд хүүхдүүдийг гэрээс нь авчраад цэцэрлэгт авчиж өгөөд цэцэрлэгээс нь буцаагаад ингээд нөгөө нэг гэрт хүргээд ирдэг тийм үйлчилгээ. Тэгээ энэ дүүрэг болгонд байдаг юм лээ. Тэгээд манай дүүрэг болохоор нэг цагийн 800 гэдэг. Тэгээд одоо удахгүй энэ үйлчилгээг бас авъя гэж бодож байгаа учраас энд одоо бүртгүүлсэн байгаа. Тэгээ заавалчгүй энэ болохоор нөгөө нэг тэр нөгөө нэг уулзалтанд очичоод тэгээд бүртгүүлдэг юм байлээ. Тэгээ та нар ч гэсэн хэрэгтэй бол энийг дүүргээсээ асуугаад энэ бүртгүүлээд хэрэглээрэй айгу боломжийн үнэтэй байл шүү. За, тийм байна..